Монцамын агентлаг мэдээлж байна. Эрүүл мэндийн яамнаас коронавирус талбарын нөхцөл байдлын талаарх ээлжид мэдээлэлээ өглөө. Сүүлийн 24 цагийн дотор 92,000 хүн шинээр халдвар авч 3,000 гаруй хүн нас барсан байна. За ингээд дэлхийн 20 гаруй улс орон нутаг дэвсгэрт сүүлийн сар коронавирус халдвар уу COVID-19 бүртгэгдээгүй хяналтандаа авсан гэж үзэж болохоор байна. Гэхдээ зарим орнуудад 1-2 алаг цог тохиоллоор өвчил дахин бүртгэгдэх хандлага ажиглагдж байна. За манай Хөрш Оросын холбооны улсын өвчлийг танилцуулъя. За 24 цагийн дотор 8900 гаруй хүн шинээр COVID-19-аар өвчилсэн. За олон аймагт хил залгадаг Буряад, Эрхүү, Туваа, Чит мужуудад өвчил өмнөх өдрийнхөөс 54-өөс 112 тохиолдлоор нэмэгдсэн. За ялангуяа Эрхүү хотод сүүлийн 3-4 хоног бол өвчил тасралтгүй нэмэгдэж байна. За ийм учраас бид нар тайвширч өрөөсөө болохгүй маа. Америк нэгдсэн улсад халдварын тохиолдлын тоо 1.6 саяд хүрсэн бол бүгд найрамдах Солонгос улсад их уурхайн тодорхойгүй халдварын голомт илэрчээ. За Америк нэгдсэн улсад өчигдөр 25,000 шахам шинэ халдвар 592 нас баралт бүртгэгдсэн байна. За нас баралтын хувьд өмнөх өдрөөс ялимгүй буурсан байна. За халдварын цөм Нью-Йорк мужийн улсад өчигдөр хамгийн цөм буюу 73 нас баралт бүртгэгдлээ. За нэгдсэн улсын хэмжээнд нийт бүртгэгдсэн халдварын тоо 1.6 сая гаруйд хүрсэн байгаа. За Номхон далайн баруун бүсэд бүгд найрамдах Солонгос улсад Мигмар гарагт 40 шин тохиолдол нэмж бүртгэгдсэн байна. За шин тохиолдлуудын 37 нь дотоодын халдвар бол 3 нь гаднаас зөвөрлөгдсөн тохиолдлууд байна. За түүнчлэн цахим худалдааны үйл ажиллагаа эрхэлдэг нэгэн компанийн Сөүл хот дахь логистик төвд их уурхайн тодорхойгүй халдварын жижиг голомт илэрсэн байна. За Мигмар гаргийн байдлаар уг голомтоос 10 тохиолдол лабораторийн шинжилгээгээр батлагджээ. За Мигмар гарагт бүртгэгдсэн шин тохиолдлуудын мөн дийлэнх нь шүний клубын голомтод талбартай тархварцсан хувьд холбоотой бөгөөд уг голомтын батлагдсан нийт тохиолдлын тоо 255 болсон гэж бүгд найрамдах Солонгос улсын өвчний хяналт сэргийлтийн төвийн мэдээнд дурдсан байна. 5-р сарын 26-ны өдөр хийсэн шинжилгээнүүдээс 7 эерэг хариу гарч Монгол улсад бүртгэгдсэн халдварын тохиолдлын тоо 148 болсон бол 6 өвчтөн эдгэрч дараагийн шатны хяналтад шилжсэн байна. За 2020 оны 5 сарын 26-нд Хөсөөтийн 2 лаборатори Дархан Уул аймгийн салбар лабораторид нийтдээ 248 хүнд шинжилгээ хийсэн. Үүний 241-д нь коронавирус илрээгүй. 7 хүнд коронавирус илэрлээ. Энэ дээр болохоор 2020 оны 5 сарын 26-нд Москва Улаанбаатарын онгоцоор ирсэн 6 хөсөөтөд тусгаарлагдсан байсан 6 хүнээс эдгээр нь бол бүгд оюутан коронавирус илэрлээ. Мөн одоо урд нь 5 сарын 13-нд Оросны холбооны улсын цэргийн онгоцоор ирж тусгаарлагдсан байсан цэргийн оюутны давтан шинжилгээнд коронавирус илэрлээ. Ингээд өнөөдрийн хувьд бол 7 хүнд коронавирус илэрсэн. Эдгээр нь бүгд оюутнууд байгааг бол анхаарах хэрэгтэй. За ингээд өнөөдөр бас сайн мэдээтэй 6 хүн эдгэрч Хөсөөтийн эмчилгээнээс дараагийн шатны совилро руу шилжлээ. Эдгэрч гарч байгаа улсууд бол 14 хоногийн эмчилгээ хийгдсэн байна. Мөн цэргийн сургуулийн оюутнууд байна. Тийм учраас оюутнуудын дунд бол коронавирусын халдвар их байна. Мөн оюутнууд бол бас хамгийн одоо богино хугацаа буюу 14 хоногийн эмчилгээний дараа хурдан эдгэрч дараагийн шат руу шилжиж байна. За ингээд нийт Монгол улсад батлагдсан тохиолдол 148 боллоо. Үүнээс эдгэрч гарсан 43 болсон. Эмчилгээнд одоо 105 хүн байна. Биеийн байдлыг үнэлэх юм бол хөнгөн 100, хөндөвтөр 5 байна. Өнөөдөр өглөө Алтан булгын Бамтор ирсэн иргэдийн 80 гаруй хувь нь оюутан сурагчид бөгөөд 40 хүнийх нь халдвар төвчин судлалын үндэсний төв тусгаарлажээ. Манай улсын хувьд нийт зөөвөрлөгдөн орж ирсэж батлагдсан 148 тохиолдлын 94 нь эрэгтэй, 54 нь эмэгтэй хүн байна. Батлагдсан тохиолдлуудын 86.5% нь Оросын холбооны улсаас, бусад нь нэр бүхий 9 улсаас орж иржээ.